За, сайхан наадаж байна уу монголчуудаа. Өнөөдөр Тулгуур төр байгуулагдсны 2235 жилээ, их Монгол улс байгуулагдсны 820 жилээ давхцуулаад манай Болор карго Болроо минь бас 15 жилийнхоогоор ийм сайхан наадам зохион байгуулж байгаад Болроодоо бас маш их баярлалаа. Энэ их юу аливаа юм зохион байгуулна гэдэг бол маш том ажил. Тэгээд ийм сайхан өргөн дэлгэр наадам зохион байгуулж байгаа чамдаа бас баярлалаа. За, тэгээд цугласан түмэн олон монголчууд минь дэнч хотоот л сайхан наадаарай, бүхэн хүчтэй, унсан морин, уйсан морин хүчтэй, харваа нь мэргэн сайхан наадацгаагаарай гэж ерөөе дөө. Баярлалаа. За, Женевийн монголчуудаа баяр наадмын мэнд хүргэе. За, тэгээ Болроо эгчдээ бас баяр хүргэе. Женевийн монголчууд, Швейцарын монголчуудыг ажил олгож нийгмийн сайн сайхан үйлийн төлөө маш их олон жил хөдөлмөрлөсөн 15 жилийн ойгоо тэмдэглэж байгаа мундаг хамт олонд баяр хүргэе. За, тэгээд дахиад Женевийнхаа хамт ард олон монголчууд, эргэн тойрны монголчуудаа бүгдээрэнд нь баярт маань сайхан тэмдэглээрэй гэж хүсье. Баярлалаа. Үнэхээр олон монголчууд байна. Би бас ингэж ийм олон монголчууд ирнэ гэж төсөөлсөнгөө. Тэгээд бид нар бол аяллаар явж байгаа. Тэгээд аяллаар аяллынхаа зам зуур бид нар ингээд зориод ороод гараад зориод ирсэн байна. Тэгээд монгол хүмүүс маань сайхан наадамлаа. Үнэхээр сайхан наадам болж байна. Бөхөө үзээд ингээд хөөрөө сууж байна. Манай Чехийн бөх дүүж ирсэн бас баярлаж байна. Үнэхээр гоё наадам болж байна. Баярлалаа. Монголчуудаа гоё сайхан болон Европт байгаа монголчуудаа сайхан Монгол Бадарчин болон За. одоо Чехд байгаа монголчуудын өмнөөс За. Европ гэлтгүй дэлхийгээр дархан суугаа нийт монголчуудаа мөн Швейцар, Чех гэдэг Европт байгаа монголчуудаа бүгдэнд нь баяр наадмын мэнд хүргэе. Дэлхийгээр дархан суугаа бүх монголчууд маань хотол олноороо сайхан наадаарай. Монгол хүмүүс байна. Сайхан наадцгаая. За, баярлалаа. Сайхан наадаарай. За, өнөөдөр тэгээд бүх монголчуудын маань наадам их сайхан өргөн дэлгэр болж байна. Тэгээд ах нь одоо 2010 оноос хойш барилдлаа. 16 дахь жилдээ барилдаж байна. Үзүүр түрүүнд шөвгийн дөрөвт үлдэж их барилдаж байсан. Одоо өнөөдөр тэгээ хоёр давчаад байна. Тэгээ залуучууд ерөнхийдөө хүч түрэн маш сайн барилдаж гарч ирж байна. Тий, тэгээд хүүхдүүдийн барилдаан сая боллоо. Хүүхдүүд бас сайхан барилдаж байна. Гал гарсан барилдаанууд гаргаж байна. Тэгээд бүх монголчуудаа дэлгэр сайхан зундаа дэнж хотоод сайхан наадаараа гэж хүсэн ерөөе. Юунд орчоо да. Сэтгэл ямар байна? Женев хотод байгаа монголчуудын наадам юм ямар шиг болж байна? Сэтгэлээ хуваалцаач. За, сайн байна уу? Би Эрдэнэт хотоос ирсэн. Үүдээрээ. Ирээд 3 хонож байна. Анх удаа энэ гадаадад тэгээд Женевт монголчуудын наадам үзэж байна. Үнэхээр сайхан болдгийм байна. Сайхан ч газар байна. Их юм үзлээ. Янз янзын юм үзлээ. Их сайхан байна. 3 хонож байна. 3 хоногийн дотор нэлээд юм үзлээ. Их сайхан байна. Монголчуудын наадам өргөн дэлгэр сайхан болдгийм байна. Тэ, маш их баярлалаа. Монголчууд сайхан наадаараа гэж бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе дээ.